өнөөдрөөс эхлээд би та бүхэн та хамт мөргөл хүндлийн амьдралын талаар цуврал хичээлүүдийг номлолуудыг бэлтгэж байгаа. Тэгээд дундуур нь үе үе зочин номлогч нар, манай чуулганы зарим ахлагч удирдагч нар бас багш нар бид нартай өөр өөр сэдвүүдээр орж ирнэ. Гэхдээ би та нартай гарч ирж ирээд номлол хуваалцахдаа их нэгэн хэдэн 7 өдрийн туршид би ямар сэдвэр заах нь вэ? Мөргөл хүндэтгэлийн талаар заах. Яг мөргөл хүндлэл гэж юу юм? Христ итгэж хүний мөргөлийн амьдрал гэж тийм хүндэтгэлийн амьдрал, Бурхныг дээдлэх амьдрал гэж яг ямар амьдралын тухай юм? Энэ дуу юм уу? Энэ нэгшүлэг юм уу? Энэ залбирал юм уу? Яг юу вэ гэдэг талаар би та бүхэнтэй их суураас нь ахвалаад нэлээд гүнзгий хамтдаа судлал хийнэ гэсэн. Өнөөдөр би та нартай оршил ярина. Тэгээ өнөөдөр оршил ярих учраас та нар ч яг уйтгартай байж магадгүй. Гэхдээ оршил бас их чухал тийм үү? Оршил хичээл учраас өнөөдөр миний ярих зүйл та нарт нэлээд жоохон удаан, урт, уйтгартай бас зарим нэр томьёо ойлгогдохгүй юм шиг санагдаж магадгүй. Тийм учраас би таныг жоохон сэргэг байгаасай. Тэгээд яг дандаа бид нар мөргөлийн талаар ярих болгонд дандаа юм уйтгартай байхгүй, харин ганцхан өнөөдөр уйтгартай байна. Тэг ажилтлах хүнд өнөөдөр уйтгартай ч гэсэн сонсоораа гэдэг хэлээ. За. Яг гот бид нар суур үндсүүдийг ярих гэж байгаа учраас бид Библийн их олон ишлүүдийг иштатна. Тэгээ хуучин гэрээний 5 номоор бүтэн аялна. Тийм учраас Орд Библийг уншаагүй хүмүүсийн хувьд нэлээд цочирдмор үйл явдал болох байх. Тэгээ зарим нь юу ийм ном Библиэд байдаг ч хэлээгүй ч хэлээ гэх юм. Нэлээд орд уншаагүй номоодыг ч тухай ярих байх. Тэгэхээр за, тэртээ дэргүй оршил хангалттай байгаа учраас оршил хэрэггүй шууд аяг гол юм руу гарыг. Тэгээ би өнөөдөр таартай мөргөлийн том зураглал буюу мөргөл хөндлийн суур ойлголтын талаар ярина. Өдөр намайг дагаад хэлгүү. Мөргөлийн том зураг гэж хэл. За, одоо бид нэр том зургаар нь харах гэж юм гэсэн оршил дээр. Мөргөл хүндэл гэж бичээсийн дагуу, Библийн дагуу Бурхныг мөргөх энэ мөргөл гэдэг сэдв яг Библиэд яг ямар агуулгаар гардаг гэж чинь том зургаар нь бид нар суурийг харах гэж байна гэсэн. Бүгдээрээ хамтдаа Иохан номын 4-ийн 23-аас 24-дүгээр ишлэлийг хамтдаа унш. Харин үнэн мөргөгчд нь сүнсээрээ үннээр эцэгт минь мөргөх цаг ирж байгаа бөгөөд одоо ирчгээд байна. Эцэг өөрт нь ийм хүн мөргөгчдийг ирж байна гэж хэлсэн. Бурхан эцэг хэнийг ирж хайж байна гэж хэлсэн. Үнэн мөргөлийг гэж хэлсэн үү? Сүнслэг мөргөлийг гэж хэлсэн үү? Үгүй тийм үү? Харин энд нэг байгаа ч Бурхан эзэн эцэг мөргөгчдийг хайж байна гэж хэлсэн. Тэгэхээр мөргөлөөс илүү, тахилаас илүү, өгж байгаа зүйлээс нь илүү, хийж байгаа зүйлээс нь илүү хин нэгэн хүний тухай ойлголт гарч ирнэ гэсэн. Тийм бооч? Мөргөгчийг хайж байна гэж хэлсэн. За, энэ талаар би сүүлдэн та нартай нэлээд дэлгэрэнгүй ярих учраас одоо тэр том зураг руугаар. Библиэд их мөргөл хүндэл бол биднээс биш. Энэ бол Бурханаас эхлэлтэй. Хуучин гэрээний хамгийн эхний номноос шинэ гэрээний хамгийн сүүлийн ном, Илчилт ном хүртэл бүтээгч Бурхан түүний хүн төрөлхтний төлөөх аврал, золилтын ажлыг бүтэн танилцуулсан байна. Библи бол яг Бурханы энэ авралын ажлын тухай. Есүс Лук номын 24-ийн 44-дүгээр эшлэлдэр ингэж хэлсэн. Тэгэд Есүс тэдэнд ингэж хайлдав. Та нартай хамт байхдаа миний ярьж байсан үг ийм болоо. Энэ нь Мөсөгийн хууль, иш үзүүлэгчд болоод дуулалдах миний тухай бичигдсэн. Өдөрөө намайг даваад сүлийн өгүүлбэр хамт унш. Юу гэж вэ? Бүхэн биелэгдэх ёстой гэж. За. Энэ бүхэн хиний тухай гэж, миний тухай гэж хэлсэн. Тийм учраас Библийн бүх ном хиний тухай өгүүлдэг байна. Бурхны энэ авралын зориг, түүний үгийн тухай энэ том зургийг бидэнд харуулж өгдөг. Есүсийн энд хэлсэн Библи гэж хэлж байгаа Есүсийн цаг үе шинэ гэрээ гар дээр байгаагүй тийм үү? Есүсийн цаг дээр яг хуучин гэрээ байсан учраас энэ бид нар Библи гэж яривал Мөсөгийн хууль буюу хуулийн номнууд, иш үзүүлэгчд буюу Библийн иш үзүүлгийн номууд, дуулал буюу энэ болохоор яг утга зохиолын номуудын тухай хэлж байгаа. Дуулал, Соломоны дуун, тийм үү? Номлогчийн үгс гэх мэт байна. Тэгээ Библийн 3 хэсэгт багцалдаг байсан ба хуучин гэрээний номууд. Тэгэхээр өнөөдөр би та нартай Есүс хэлсэн тийм үү энэ бүх Библи бүхэлдээ миний тухай өгүүлдэг гэж хэлж байгаа санаан дээр бүгд нэг хамтдаа яг Библийн Эхлэл ном, дараалан дарааний үлэг Гитлэл ном, Лев ном, Тооллог ном, Дэд хууль ном, 5 ном. Энэ бол хуучин гэрээний номын одоо яг үндэс суурь. Шинэ гэрээний ч үндэс суурь бол. Өөрөөр хэлбэл хуучин гэрээний энэ тахны 5 номыг бид сайн ойлгох нь бид нэ бүхэл Библийг ойлгоход маш тустай. Бид нэр ойлгож байна. Одоо миний хувийн Библийг уншлахын цаг маань Тооллог номон дээр явж байгаа.
би Библийн яг Пентатох буюу энэ 5 номыг эхнээс нь дуустал нь уншиж байна. Одоо Дэд хууль ном үлдсэн, тооллого хүртэл уншиж байгаа уншсан. Дахиад дахиад бид эхэнд юу болсон тухай, тийм үү? Бурхны том зураглал, Библийн бүхэл том зураглалыг би эхнээс нь шүүрдэж хар судлал хийж байна гэсэн. Тэгэхээр би өнөөдөр та нартай мөргөл гэдэг сэдвийг авах та. Би та нарыг яг Библийн эхний энэ 5 ном номон дотор тийм үү мөргөл гэдэг энэ сэдв хүндэтгэл яг хаана нь яаж явж байгаа юм бэ гэдэг би таныг олж хараасаа гэж үзэж байна. Яг үгүй Есүс юу гэж хэлсэн бэ? Бүх Библи миний тухай өгүүлдэг гэж хэлсэн ба тийм. Бурхны тухай. За бүгдээр эхлэл номоос ахуулаад харцгаая. Би одоо 5 номыг ингээд товчхон товчхон гол агуулгуудыг би танарт хэлээд явна. Энэ та нарын Библийн хувийн уншлагатай ч бас их нэмэр болно гэж би бодож. Он гараад Библийг эхнээс нь уншиж байгаа хүмүүс байгаа. Өнгөрсөн 7 онд манай цуглааны саяхан итгэж болсон нэг дүү мань ирээд пастра би шинэ Библийг авсан та миний Библийг дээр үг бичиж өгөөч, гар хүсгээ зурж өгөөч гэж хэлсэн. Би баяртай нарахгүй үг бичээд за бурхны үгийг уншаарай гэж хэлсэн. Маш олон залуучууд бурхны үгтэй танилцахаар энэ аялыг эхлүүлж байна. Тийм учраас би та нарт туслах үүднээс Библийн эхний 5 ном яг юуны тухай, энэ Библийн бүтэн хуучин гэрээ шинэ гэрээний ямар том суурь болдог талаар би та нарт яг суурь ойлголтуудыг өгөх үүсэж байна. Эхлэл ном. Эхлэл ном бидэнд Бурханаас өөр бүх зүйлсэд эхлэл байгаа гэдгийг бидэн заадаг. Мөн үү? Эхлэл ном эхлэхдээ юу гэж хэлдэг вэ? Эхэнд Бурхан Тэнгэр ба газрыг бүтээлээ гэж хэлдэг тийм үү? Өөрөөр хэлбэл эхлээд угаасаа байгаа Бурханы тухай өгүүлж байгаа. Тэр Бурхан маш өтөктэйгээр шууд үйл ажиллагаа хийж байгаагаар эхлэл ном Библи эхэлж байгаа. Өөрөөр хэлбэл Бурханаас өөр бүх зүйлд эхлэл байгаа гэдэг талаар эхлэл ном өгүүлдэг. Бурхан бүтээгч учраас тэр бүтээлүүдээс хүнл мөрөглийг авах зохистой. Мөн үү? Бурхан бүтээгч учраас Бурхан өөрийнхөө бүтээлүүдээс өөртөө хүндлэл алдрыг авах зохистой. Түүний бүх бүтээлүүд дотроос хэн илүү онцгой бүтээгдсэн бэлээ? Хүн онцгой бүтээгдсэн. Хүн онцгой бүтээгдсэн учраас хүн Бурханд бүр илүү онцгой хүндлийг өргөж амьдрах ёстой. Мөн үү? Бусад бүх бүтээлээс илүү онцгой хүндлэл мөрөглийг Бурхан хинээс хүсдэг байна. Бурхан хүнээс хүсдэг. Хүн Бурханы дүр төрхийг өгүүлж бүтээгдсэн. Тийм учраас хүн Бурхантай маш онцгойгоор нөхөрлөх чадамжтай болсон. Бусад бүх бүтээлээс илүү онцгой зүйл нь Бурхан хүмүүсийг өөрийнхөө дүр төрхөөр бүтээсэн гэж хэлсэн. Хүн Бурханыг алдаршуулж мөнхөд түүний хүндлэхийн тулд бүтээгдсэн. Харин харамсалтай нь Эхлэл номын 1-2 дугаар бүлэгт байдаг энэ сайн сайхан бүтээлийн сайн сайхан Эхлэл номын 3-р бүлгээс эхлээд уналтын түүх болж хувирч байгаа тийм үү? Бид нар Эхлэл номын 3-р бүлгийг харах юм бол тэнд хүн төрөлхтний уналтын тухай хэлдэг. Хуучин гэрээнд дэх мөргөлийн төгөлдөр дүр зураг бол Эдэн цэцэрлэг ба. Эдэн цэцэрлэг бол яг Бурхныг мөргөн хүндлэх бидэнд яг тэр одоо амьдралыг харуулсан төгс зураглал. Өөрөөр хэлбэл маш олон библийн судлаач нар юу гэж үздэг вэ гэвэл Эдэн цэцэрлэг бол Тэнгэр дэх Бурхны орших газрын газар дахь тусгалын юм а гэж заад үздэг. Өөрөөр хэлбэл Бурхан Тэнгэр дэх өөрийн орших газараа Бурхан газар дээр байгуулад хүнтэй тэгж дотн харилцахыг хүссэн. Эдэн цэцэрлэгийг Бурхан байгуулсан. Харамсалтай нь Эдэн цэцэрлэг юу болдог вэ? Нүгэл орж ирдэг тийм. Мэхлэгчээр, соригчээр дамжин нүгэл дэлхийд орж ирдэг. Бурхан хүнтэй хамт байх газар, Бурхан өөрийн төгс бүтээлээс хүндэл алдрыг авах тэрл газар нүглээс болоод өөрчлөгддөг. Эдэн бол хүн Бурхан хоёр нүүр тулан уулздаг байсан тэр газар. Бурхны хүнд зориулсан төгс хүсэл, төгс засаглал, төгс сайн сайхан бүхний цогц бэлэгдэл нь Эдэн цэцэрлэг байсан. Гэвч уналт энэ бүхнийг эвдсэн. Хүн төрлөختний уналт гим нүгэл дэлхийд бүтээгчийн талаарх дүр зургийг хөмөрч орхисон. Тийм учраас Эдэн байхгүй байсан. Бурхан Эдэн цэцэрлэгээ хаасан. Өөрөөр хэлбэл мөргөл хүндлийн объект өөрчлөгдсөн гэсэн үг. Гэмийн уналтаас олж мөргөл хүндтгэлийн объект буюу объект нь юу гэж байгаа вэ? Бидний мөргөж хүндтгэж байгаа тэр нэг зүйл тийм үү? Тэр нэг юм өөрчлөгдөж байгаа. Бид Бурхныг хүн төрлөختөн хүндэлж дээдлэг байсан бол гэмийн уналтаас болоод хүмүүс өөр зүйлийг хүндэлж биширч шүтдэг болсон гэсэн үг. Мөргөлийн объект өөрчлөгдсөн. Хүн бүтээгч Бурхныг биш бүтээлд нь мөргөх хараалын сүдэр дор хүн төрлөخت амьдарч эхэлсэн. Бүтээгчд биш, бүтээлд нь мөргөх тийм үү? Тийм учраас хүмүүс өөрсдийнхээ гараар
шүтэн хийж уралж гисэн. Тэгээд тэрийг энэ бол бурхан, энэ бол уулын бурхан, энэ бол салхины бурхан, энэ бол тэнгисийн бурхан, энэ бол оддын бурхан. Хүн гараараа янз бүрийн зүйлийг бүтээгээд төмөрөөр, шавраар, зургаар бүтээгээд миний бурхан гэж хүндэлдэг болсон гэсэн. Эхлэл ном яагаад хүнд аврал зодилт хэрэгтэй болох учир шалтгааныг бидэнд танилцуулж өгдөг. Хүн унсан хүн бурханаас бүрэн тусгаарлагдсан болохыг эхлэл ном бидэнд харуулдаг. Гэхдээ эхлэл ном энд дуустдаггүй тийм үү? Бид нэ цааш нь мэднэ. Эхлэл ном 3 дугаар бүлгээр дуустдаг. Эхлэл ном цааш үргэлжилдэг. Энэ уналт нь төгсгөл байхаагүй гэдгийг бид нар мэднэ. Харин бурхан яадаг вэ? Зойлж авах. Бурхан аврах ажлаа эхлүүлдэг. Унсан хүмүүсийг бурхан тэр чигтэн зөндөн нүгэлд нь орхиогүй бурхан хүн төрлөختний аврах зольж авах ажлаа эхлүүлдэг. Энийг хинээс эхлүүлдэг үлээ эхлээд тэр Адамын уналтын дараа бурхан Сет түүний үр удам дотор Сетийг босгод. Тэгээд мөн Нотой хам Сетийн төрөлт мөн Нотой хамтар бурхан зольлтын ажлаа эхлүүлдэг. Гэвч хүн төрлөختн улам бүр гэмтэй болдог. Баавлын түүхийг цамхагын түүхийг санаж байгаа даа нар. Хүмүүс бурхан төвтэй биш харин Баабл төвтэй амьдрахыг хүссэн. Бурхан төхөрч чадах, бурханаас илүү дээр гарч чадах тэр зүйлийг бүтээхээр хүн төрөлхтө оролддог. Харамсалтай нь энэ бүхэн талаар болдог. Тэгээ бид нар цааш нь харах юм бол дуулуургүй байдал газар авдаг. Бурхан шийтгэлээ үзүүлдэг. Тэгээд үндэснүүд сүрэл дундаг, үндэснүүд тараагддаг, олон хилүүд бий болдог. Тэгээд үндэснүүдийн тархалт, уналтын түүх цааш үргэлжилдэг. Эхлэл номын 12 дугаар бүлэг дээр харин найдвар гэрэлтдэг. Тэр бол бидний сайн мэдэх хин бэхэн гардаг үлээ. Абрахамын түүхээр бурхан хүн төрлөختн дараагийн найдварыг харуулдаг. Тэр бол Абрахамтай бурхан гэрээ байгуулдаг. Чиний үр удмаас би өөрийнхөө ард түмнийг босгоно гэж, би аврагчийг босгоно гэж бурхан сануулдаг. Абрахамд ирсэн амлалтаар найдвар ирдэг. Бурхан Абрахамыг Израиль хэмээх нэгэн үндэсний эцэг байхаар дууддаг. Израил үндэстнийг бурхан бүх хүн төрлөختнийг зольж авах аврах өөрийн ажилдаа хэрэгсэл болохоор сонгосон. Израил бүх үндэстний дээр ноёлохоор сонгогддог байгаа. Тийм байгаа биз? Израил гэдэг үндэстний бурхан яахын тулд бүх дэлхийг бүх үндэстнийг аврахын тулд энэ ажилдаа хэрэгсэл болгож нэг үндэстнийг босгож ирж. За яг энэ хүрээд эхлэл ном дуусч байгаа. За одоо та эхлэл номын агуулгыг дахиад санаж байна уу? Эхлэл ном. За ер нь бол яг товчилж хурангуулах юм бол эхлэл ном яг ийм агуулгатай. Тэгээд цаашаа дараагийн ном ямар ном бэлээ? Гитлэл ном. Хуучин бид нэр хуучин орчуулга дээр Египтээс гарсан гэдэг ном тийм. Одоо шинэ хэн засварсан орчуулга дээр энэ бол гитлэл гэж орчуулагдсан. Гитлэл номын зүний тухай өгүүлж байгаа. Бурхан өөрийн үндэснийг байгуулж байгаа түүх гардаг. Хэрхэн харийн боолчлолоос аварч байгаа тэдний гайхамшиг хийгээд хүчрхэг үйлсээр удирдан дагуулж байгаа. Маш олон гайхалтай үйл явдлыг энэ ном өгүүлдэг. Гэтэл номын 12 дугаар бүлэг дээр бидэнд дээгүүр өнгөрөх баярын түүхийг өгүүлдэг. Дээгүүр өнгөрөх. Бүгдэрийн намайг дагаа дээгүүр өнгөрөх гэж. За, дээгүүр өнгөрөх гэж хуучин орчуулга дээр хэлсэн. Одоо бол алгасал гэж ярьж байгаа тийм. Алгасах гэж. Ягаад гэвэл манай одоо Библиэд хянан засвар хийгээд орчуулга, найруулга дээр ажиллаж байгаа хүмүүс тийм үү? Яг дээгүүр нь өнгөрсөн юм уу, хажуугаар нь өнгөрсөн юм уу бид нар мэдэхгүй шүү дээ гэж тийм. Тэнгэр элчнэр тийм учраас бид нар алгасал гэж орчуулъя гэж хэлсэн. Магадгүй энэ бас зөвч байж магадгүй тийм. Тэрний дээг тэнгэр элчнэр яг дээгүүр нь өнгөрсөн үү? Хажуугаар нь юм уу, хаагуур өнгөрсөн мэдэхгүй шүү дээ. Тэгэхээр яг бас дээгүүр өнгөрч гэж орчуулах нь бас тийм бас зөв биш байж магадгүй. Тэгээ алгасал гэж орчуулсан. Тэгэхээр алгасал бол ийг гитлэл номын яг амин зүрх нь байгаа. Бид алгаслыг ойлгохгүйгээр гитлэл номын яг том зургийг яг энэ номыг ерөөс ойлгож чадахгүй гэх зэрэг алгасэл бол энэ номын гол сэдэв. За алгасэл гэхээр та нар мэдчихвэн юуны алгасэл вэ? Бурхан өөрийнхөө ард түмнийг амиг ууган хүүгүүдийн амиг авахгүйгээр харин Египтийн фараоны уухан төлбөх зүйлийн амийг авч удаж байгаа маш эмгэнэлтэй төх өгүүлдэг тийм. Гэтэл номонд. Бүгдээр хамтдаа шинэ гэрээнд энэ талаар юу гэж дүрсэлснэг бүгдээр хамтдаа харъя. Шинэ гэрээнд 1-р Коринт номын 5:7 дээр та нар эсгэгдээгүй юм шиг шинэ зуурсан гурил байхын тулд хуучин хөрөнгийг цэвэрл. Учир нь алгасэл баярын хурга маань болох Христч нэтлүүлсэн юм а гэж хэлсэн. Одоо шинэ гэрээний бичгчид нар юу гэж бичиж байгааг гэвэл
одоо гитлэл номын байгаа алгасэл тийм үү? Бурхан алгасч байгаа энэ үйл явцыг Бурхан Христ тэр алгасэл байрын ядлагдах тэр хорго байсан юм а гэдгийг одоо шинэ гэрээний бичээч нар хэлж байгаа. Өөрөөр хэлбэл тийм учраас хуучин гэрээ бол яг шинэ гэрээний суурь гэдэг бид нар ойлгох ёстой. Тэр тусмаа эхний 5 ном бол бүхэл Библийн үндэс суурь гэдэг бид нар ойлгох ёстой. Алгасэл байрын хурган хэн гэж хэлсэн бэ? Шинэ гэрээнд энэ бол Христ юм а гэж хэлсэн. За гэтэл номонд хоёр чухал зөвлийн талаар дүрсэлж өгүүлдэг. Эхнийх нь хуулийн талаар. Гэтэл номыг унших үед хуулиуд дүрм журмууд маш их гардаг тийм үү? Иргэний хуулиуд, ёс суртахууны хуулиуд, Мөсийгийн тогтоож гисэн олон хуулиудын тухай байна. Гэтэл номын 20-20-с 24-р бүлэг дээр хууль бол Синай уулан дээр өгөгдөж байгаа түүх төр зураглал гардаг. Бурхан хуулийг өгөхөөс өмнө өөрийнхөө арт түмнийг зольж авсан гэдэг та онцлт санах хэрэгтэй. Бурхан хуулаа өгөхөөс өмнө арт түмнийг зольж авсан. Өөрөөр хэлбэл хуулиас өмнө юу ирж байгааг л нэгүсэл ирж байгаа гэдэг бид санах шээ. Тийм багач. Бурхан хуулаа өгөхөөс өмнө арт түмнийг чөлөөлсөн. Тэгээд хуулаа өгч. За энэ дараалал бол их чухал. Өөрөөр хэлбэл энэ бол нэг Бурханы нэгүслийг хэлж байгаа. Тийм учраас бид нар өнөөдөр хуулийн дор биш бид нэгүслийн дор амьдардаг гэж бид нар ярих дуртай тийм үү? Шинэ гэрээний итгэгч нар. Гэхдээ би дараа нь та нарт бас хууль яагаад сайн болох талаар ярина. Би та нарыг Египтээс гаргасан та нарын бурхан эзэн гэж хэн хэлсэн бэлээ? Яава хэлсэн. Эзэн бурхан хэлсэн. Би та нарыг Египтээс гаргасан бурхан байна гэж хэлсэн. Би та нарыг Египтийн болчлоос гаргасан бурхан гэж хэлсэн. Гэтэл номын 22 дугаар ишлэлийг харъя. Гэтэл 22. Чамайг Египтийн газраас болчлын гэрээс гаргасан би эзэн. Би чиний бурхан гэж хэлсэн. Израильчууд хуулиар биш. Израильчууд бурхны нэгүслээр аврагдсан. Израильчууд хуулиар биш. Бурхны нэгүслээр аврагдсан. Хууль нь яагаад өгөгдсөн тэгвэл? Хууль нь авралын төлөө өгдөг. Хууль биднийг аврахын төлөө өгдөг. Харин авралд хариу хандах үйлдэл болохын тулд хууль өгөгдсөн. Одоо ойлгож байна уу та нар? Тийм учраас гитлэл номон дотор бурхан эхлээд өөрийнхөө арт түмнийг аварсан. Тэгээд Синай хуулинд хууль өгөгдөж байгаа гэдэг та нар анзаарсан. Өөрөөр хэлбэл аврагдахын тулд хууль өгдөөгүй. Харин бидний бурхны нэгүсэлд хариу үйлдэл үзүүлэхийн тулд энэ авралдаа багтаж амьдрахын тулд, даруусч амьдрахын тулд бидэнд хууль өгдөж байгаа гэдэг санааг ойлгох хэрэгтэй гэсэн. Одоо та ойлгосон уу? Хууль яагаад өгөгдсөн талаар. Шинэ гэрээний бичээчд хууль, бурхны хууль, Торог яагаад чухал болохыг олон удаа онцолж хэлсэн байна. Тийм учраас Илч Паул Ромын 7:12-д хууль сайн юм а гэж хэлсэн. Бүгдээрээ намайг даваад хууль бол сайн юм а гэж хэлсэн. Тиймээс хууль бол ариун бөгөөд тушаалч ариун зүв бөгөөд сайн юм а гэж хэлсэн. Бурхны хуулийн тухай ярьж байна. Бид нар заримдаа буруу ойлголтоосоо болоод шинэ гэрээний итгэгчид юу гэж үздэг вэ тийм үү? Би хуулийн дор амьдраагүй би нэгүслийн дор амьдарч байгаа. Надад хууль хамаагүй гэж. Гэтэл шинэ гэрээ бичсэн хүн юу гэж хэлсэн бэ? Хууль бол сайн юм а гэж хэлсэн. Хууль бидний төлөө юм а гэж хэлсэн байна. Амен үү? Ромын 3:20 дээр Илч Паул юу гэж хэлсэн? Учир нь ямар ч махуд хуулийн үйлсээр түүний өмнө зүвтгэгдэхгүй. Хууль нь нүглийг мэдүүлэгч юм а гэж хэлсэн. Хууль биднийг авардаг тухай биш харин хууль бол та бид ямар нүгэлтэй болохыг мэдүүлдэг гэж хэлсэн. Хууль нь бидний мөн чанарыг бидэнд хэлж өгдөг гэсэн. Өөрөөр хэлбэл хууль бидэнд аврагч Христ хэрэгтэй гэдгийг ятгах гэж байна гэсэн. Тийм бааз. Хууль бидэнд Христ хэрэгтэй гэдгийг ятгах гэж байна гэсэн. Энэ утгаараа хууль хин рүү зааж байгааг бол хууль Христ рүү зааж байгаа гэсэн. Хууль хэнийг харуулж байгааг бол хууль Христ рүү зааж байгаа. Тийм учраас хуучин гэрээний итгэгчид урагшаа хараад эрх Христийг хараад хуулийн дагуу амлалтын дагуу Христийг хүлээж авах. Харин шинэ гэрээний итгэгчид бид нар хойшоо хараад манай ярины 1-р зуун руу харахтаа бид Бурхны амлалт биелсэн, хууль биелсэн тэр биелэл болох хүү харж байна. Тэгэхээр өмнө амьдарч Христээс өмнө амьдарч ирсэн хүмүүс хуулиар Христ рүү харж байна. Христээс хойш амьдарч байгаа та бид хуулиас хойшоо бас Христийг харж байгаа гэсэн. Христ бол хуулийн төв, Христ бол хуулийн биелүүлэл, зорилго бас төгсгөл нь. Амен үү? Амен. Хууль зөвхөн гэм нүглийг илчилж Христийг бидэнд заагаа зогсохгүй. Мөн Христийн амьдралын зорилго юу болохыг? Бурхан өөрийн хүмүүсээ хэрхэн амьдраасаа гэж хүсдгийг, түүний хүслийг, түүний стандартыг бидэнд хууль сануулдаг.
Амен уу. За бид аврагдчихлаа. Тэгээд яах? Бид яаж амьдрах ёстой? Бид Египтээс бид чөлөөлөгдчихлөө. Одоо бид яаж амьдрах ёстой вэ? Хууль юг зааж байгааг Бурхны стандартыг, Бурхны хүслийг бидэнд саадаг гэсэн. Хоёр дахь гитлэл номонд гардаг нэг чухал зүйл бол Майхан сумын тухай гардаг. Би хуулийн талаар гардаг, мөн Майхан сумын талаар гардаг. Гитлэл номын 24-25-аас 40-р бүлэгт яг Майхан сумын талаар энэ бүх сумыг яаж барих тухай зааврууд өгсөн. Ариун төгс Бурхан яаж нүгэлтэй хүмүүсийн дунд нутаглах вэ гэсэн асуулт гарч ирж байна. Тийм баа. Одоо Израилийн ард хүмүүс яасан? Египтээс чөлөөлөгдсөн. Тэд цөлөөр явж хуваарганж. Одоо Бурхан тэдэнтэй хамт тэдний дунд нутаглах хэрэгтэй болж байгаа. Өөрөө аварсан ард хүмүүстэй хамт нутаглах хэрэгцээтэй болж. Тэнд нэг асуулт гарч байна. Ариун Бурхан, Тэнгэрийн тэр агуу Бурхан яаж нүгэлтэй хүмүүстэй хамт нэг дор нутгалж чадах вэ? Тийм учраас энд хариулт нь ямар хэрэгцээ гарч ирж байгааг бол Майхан сүм буюу Бурханы орших газар өргөө өргөөний тухай ойлголт гарч ирж байгаа. Тэгэхээр гитл номонд гарч байгаа энэ Майхан сүмийн бүтэц тахилчийн үйлчлэлийн нарийн дэс дараа мөн өргөлийн систем энэ бүхэн бүхэлдээ шинэ гэрээндх эзэн Есүс Христийн хувьд чанар мөн түүний ажилтай маш нарийн холбогддог. Тийм учраас бид гитл номыг уншиж явах үедээ гитл номонд гарч байгаа тэр олон дэс дараа тийм үү тахилчийн үйлчлэл өргөлүүд тэр таван өргөлүүд тийм үү тэгээд Майхан сүмийг маш нарийн бүтцтэй барьж байгаа энэ бүхэн бүгдээрээ шинэ гэрээнд Есүс Христийн хувьд чанар түүний хийсэн ажилтай маш нарийн холбогддог болохыг бид нар харж байна. Тийм учраас энэ бол шинэ гэрээ хууч гитлэл ном пентдох өөрөө шинэ гэрээний яг үндэс суурь болж байгааг бид нар харах шүү дээ. Хуучин гэрээний энэ цаг үед Бурхан Майхан сүмд өөрийн арт өмнөд нь нутгалсан ч гэсэн хов хүн бүр Бурхны өмнө очиж Бурхантай нүү нүрээр тулж уулзах боломжгүй байсан. Бурхан хэдийгээр Майхан сүмд тэдэнтэй хамт байгаа ч гэсэн хов хүм хувьчилж уулзах чадахгүй байсан. Жилд ганцхан удаа ахлах тахилч, тэргүүн тахилч жилд ганцхан удаа бүх арт өмнөгийг төлөөлөөд Майхан руу ордог. Тэр онцгоогоос онцгой ариун газар руу ордог байсан. Тэгээд тэр бүх арт өмнөгийн төлөө золиосын өргөлийг өргөж нүглийн уучлалыг эвлэрүүлэх гүцээхээр жилд нэг л удаа ахлах тахилж орж ирдэг гэсэн. Би энэ үйл явдлыг бодох үед заримдаа миний зүрсэл маш хөдөлдөг. Яг тэгвэл энэ бол маш онцгой юм өчвэд. Та нар боддоо. Израилийн бүх ард хүмүүн Бурхны оршиж байгаа Майхан сүмийн өмнө хуран чуулаад тэнд Бурхны ард хүмүүн чуулал тийм үү? Тэнд 600 мянга орчим ирчүүд, тэрнээс дээш хүүхдүүд, эмэгтэйчүүд хөгшөд байгаа. Магадгүй зарим эрдэмтэд 2-3 сая хүн байсан гэж тийм. Ганцхан удаа жилд ахлах тахилж онцгой ариун газарт ороод гарч ирэхийг тед хүлээж байгаа. Та нар тэр моментийг бодож үзээр. Хэрвээ ахлах тахилж майхнаас гарч ирэхгүй бол тед найдар байхгүй. Бүх ард түмэн Бурхны өмнө тэдний нүгэл уучлагдаа. Харин ахлах тахилж гарч ирээд зогсох үед бүх хуваарн бүх ард юм уухалт уухай тана тэр төрлийг та нар мэдчихэв яагаад жилд ганцхан удаа ахлах тахилчаар дамжин бурхан өөрх ард түмэнд өргөлчилж байгаа тэр мөч тэм баяр хөөрэн уухай бидний нүгэл уучлагдлаа бурхан биднийг өршөөж хилтрүүлээ гэж ийм үйл явдал болдог гэсэн. Ахлах тахилч жилд нэг удаа бүх израилчуудыг төлөөлж онцгой ариун газарт орж гим нүглийн өргөлийг өргөдөг байсан. Харин шинэ гэрээнд Есүс Христ нэг удаа бүх хүний төлөө энэ өргөлийг өргөсөн гэж хэлсэн. Одоо та харж байна. Хуучин гэрээнд гитл номон дээр ахлах тахилч жилд ганцхан удаа маш олон өргөлийг тийм үү өдр болгон өргөж байгаа тахилчийн ёс үлдэж байгаа. Харин шинэ гэрээнд Еврей номын 10-12 дугаар эшлэл дээр энэ талаар юу гэж хэлсэнийг бүгдээр хамтаар. Харин тэр нүглийн төлөөх ганц тахил үрд өргөд Бурхны баруун гартаар заларсаа гэж хэлсэн. Хиний тухай ярьж байгаа тэр гэж хиний тухай вэ? Есүсийн тухай. Тэр бидний нүглийн төлөө олон тахил гэж хэлсэн байноу. Ганцхан тахил тэр тахилны үйлээ тэр өөрийнхөө биеийг бидний төлөө өргөд Бурхан эцгийнхээ баруун гартаар заларсаа гэж хэлсэн.
Бурханд ойртох боломж түүний оршихуйд зогсох шин мөргөлийн зам та бидний өмнө нэгцэн. Христийн тахилчин үйлчлэр та бидэнд шин мөргөлийн зам ирсэн. Синай уулын дээр өгөгдсөн хууль Голготын толгод дээрх загалмайн үйлс дотор бүрэн төгс болсон. Бүх хүмүүс бүх үндэсний өмнө мөргөлийн шин зам нэгцэн. Бүх хүндрэлтний өмнө та бидний өмнө. Марк 15-ийн 58 дугаар эшлэлийг бүгдээр харъя. Марк 15-ийн 58. Иерусалимийн сүмийн ариун газрын хөшиг дээрээсээ доошо цуурагддаг тухай шинэ гэрээний түүх гар. Тийм үү? Танаас санаж байна уу? Онцгой ариун газрыг холбож исэн тэр хөшиг дээрээсээ доошо цуурагддаг. Энэ хүн гараараа урч чадахгүй хөшиг. Маш том аварга, үлэмж хөшиг. Энэ хүн гараараа урсан байх ямар ч боломж. Харин бичээс юу гэж хэлж байгаа вэ? Энэ хөшиг дээрээсээ доошо цуурагдсан гэж хэлсэн. Яагаад? Бурхны орших газар, Бурхны оршихуй дахин ямар нэгэн улс үндэстнэр, ямар нэгэн газраар, ямар нэгэн сүм дугн тахилын системээр хязгаарлагдахгүй болсон гэдгийг зарлаж байгаа. Амен уу? Би та бидний мөрөглийн шин зам нэгцэн гэсэн. Бурхантай хүн уулзахын тулд, Бурхны өмнө очихын тулд, Бурхны өршөөлийг авахын тулд яах нь вэ? Бид ямар нэгэн үндэстнэр, ямар нэгэн газраар, ямар нэгэн сүм дугнаар, ямар нэгэн тахилын системээр бид Бурхны өмнө очихгүй болсон гэсэн. Ганц хуудаа өгсөн Христийн тахилчин үйлчлэлээр та бидний өмнө Бурхны өмнө очих зам нэгсэн. Амен уу? Бурхан өөрөө өөрийнхөө ард түмний зүрхэнд нутаглах боломжтой болсон. Та бидний зүрх сэтгэлд Бурхан нутаглах боломжтой болсон гэсэн. Бурхны бичигдмэл хууль одоо яаж вэ? Амьд захаа болж. Элч Паул хэлсэн та нар бол тэр амьд захаа гэж хэлсэн. Амен. Христ итгэж хүмүүс бол одоо амьд захаа Бурхны хуулийг тээж байгаа хүмүүс болсон гэж хэлсэн. Христэд итгэгчдийн бие Бурхны сүнс орших дугн, ариун дугн болсон гэж хэлсэн. Амен уу? Тийм учраас ахトゥунараа, тийм учраас бид биеийнхээ амьдралаар Бурхныг алдаршуулах ёстой. Бидний бие одоо Бурханд хамаатай болсон. Бидний бие дотор Бурхан оршдог, Бурхны сүнс нутгалдаг газар болсон учраас та бид биеэ амьд ариун дахид болго өргөх ёстой. Амен уу? Амен. Бид дахин хуц болон тийм үү бусад бүх төрлийн тахилуудаа тахилын өргөлөөр өргөх шаардлагагүй болж. Харин Бурхан таалагдах өргөл бол бидний бурханлаг амьдрал болгон хуурч. Бидний бие махбод, бидний бодол санаа сүнс бүхэлдээ Бурханд хамаатай болж. Зөвхөн оюунаар биш, зөвхөн зүрх биш. Бие махбод, оюун санаа, хүч бүх зүйл бүхэлдээ одоо бид Бурханых болсон, Бурханд хамаатай болсон гэсэн. Бурхан нэгэн цагт Израилийг ариун үндэстэн хэмээн тусгаарлан сонгосон бол шин гэрээнд Христийн дотор итгэгчид ариун үндэстэн болсон гэж хэлсэн. Христийн дотор итгэгчид хаад болсон гэж хэлсэн. Христийн дотор итгэгчид тахилчид болсон гэж хэлсэн. Амен. Тийм учраас 1-р Петр номонд тэгж хэлсэн. Та нар бол хаад, та нар бол сонгогдсон угсаа, та нар бол тахилчид юм а гэж хэлсэн. Амен уу? Хажуудлагаа өнөрөөр хараад та бол хаан, та бол тахилч, та бол ариун үндэстэн гэдэг хэлсэн. Уу. Та нар гайхаж байна уу? Би юу? Зарим нь гайхаж байна уу? Би юу? Христийн тахилчин үйлчлэлээр бидний амьдрал ийм зүйл боломжтой болсон. Бурхныг мөргөх шин мөргөлийн зам бидний өмнө нэгцэн. Энэ бол гитл номын төгс. Хууль гардаг бас юу гарч байна? Майхан сүмийн дүр зургийг бидэнд өгсөн баг. Тэр нь яаж шинэ гэрээнд ямар холбоотой болохыг би танарт хэлсэн тийм үү? Одоо 3-р ном. 3-р ном юу вэ? Хуучин гэрээ. Лев ном тийм үү? Хуучин Левит гэж бичижээс одоо Лев ном. Лев ном. Хуучин гэрээнд Бурхан өөрийнхөө ард түмнийг ариун бөгөөд тусгаар байж өөрийнх нь алдрыг бусад үндэснүүдэд тусган харуулахын тулд онцгой хууль, зааврууд, тушаалууд өгсөн байна. Өөрийнхөө ард түмнийг ариун байлгахад. Энэ талаар Лев ном өгүүлж байна. Лев номын гол сэдэв энэ дахин давтагдан гардаг санаа бол би ариун байдаг шиг та нар ариун байх тон гэсэн үг. Өдрөө намаг даа. Би ариун байдаг шиг та нар ариун бай.
энэ үг Лев номон дахин дахин олон удаа давтагдсан гарт. Бурхан өөрийнхөө арт түмээс хүсэж байгаа, хүлээж байгаа тэр үр дүн бол энэ ариун байдал. Би таныг сонгосон, би таныг тусгаарлсан, би таны дотор нутгалж байна. Одоо та нараас би ийм үр жимсийг хүсэж байна гэж Бурхан хүсэж байна. Лев 11:44-с 45 дугаар эшлэл. Би та нарын Бурхан эзэн билээ. Иймээс би ариун тул өөрсдийг ариусгаж, ариун байхт юм. Та нар газраар мөлхдөг мөлхөгч амьдтын аль нэгээр өөрсдөө бүү бузрал. Та нарын бурхан болохын тулд та нарыг Египт нутгаас авчирсан эзэн би билээ. Иймээс би ариун учир та нар ариун бай гэж хэлэхтэн гэж хэлсэн. Бурхан бол ариун, Библийн бурхан бол ариун. Зөвхөн хуучин гэрээний бурхан ариун байгаа зогс. Шинэ гэрээ өнөөдөр шинэ гэрээний итгэгчдийн бурхан, тэр бурхан бол яг адилхан бурхан, тэр ариун бурхан гэдэг. Амен үү? Зарим хүмүүс бодд хуучин гэрээний бурхан их өндөр стандарттай бурхан байжгаад шинэ гэрээний бурхан стандарттай бууралцсан. Бид нэг гим хийж байна. Гим юу гимш чинь шүү дээ. Бид хуулийн дор биш, бид нэгүүлсийн дор байгаа юм. Бурхан стандарттай буурууллаа. Хуучин гэрээний бурхан, шинэ гэрээний бурхан нэг л бурхны тухай Библи үг. Амен үү? Бид нэр зөв ойлгох хэрэгтэй. Бичээсийг зөв ойлгох хэрэгтэй. Бурхнаа бид зөв таньж мэдэх хэрэгтэй гэсэн. Бурхны энэхүү тушаалыг шинэ гэрээнд тэгвэл юу гэж хэлсэн бэ? Шинэ гэрээнд Христээр та нарын эцэг төгс байдаг шиг та нар төгс бай гэж Есүс айлсан. Бурхан стандарта бууруулах нь битэл бүр дээшлүүлсэн байгааз. Юу гэж хэлсэн? Одоо бид нарт төгс байдаг шиг хүсч. Есүс дагалдагч нартай хэлсэн мэд. Та нарын эцэг төгс байдаг шиг та нар төгс бай гэж хэлсэн. Хажуутайхаа найзаа та стандарт буурсангүй гэдэг нь хэлээд. Урамчин хугарч байна уу? Энэ бол бурхны хүсэл байгаа. Бидний амьдралд бурхан биднийг ийм байгаа сайж хүсдэг. Мэдээж та бидний амьдралдаа хизээч төгс төгөлдөр болж чадахгүй. Гэхдээ бид төгс зүйлийг зорилгоо болгоод эрхэмлээд бид явах ёстой гэсэн. Яг үзэн биднээс төгс байдал, төгс байгаараа гэж хэлсэн. Бидний боломжгүй тийм үү? Бидний чадахгүй зүйлийг бурхан биднээс хүсэхгүй байх гэж би бодож байна. Тийм үү? Тэр бидний чадах боломжтой зүйлийг биднээс асууж байгаа гэж бодож байна. Бурхан өөрийн хүмүүсээс хүсдэг амьдралын хэв маяг стандарт шинэ гэрээний итгэгчдийн хувьд ч хэвээрээ хадгалагдаж байгаа гэдгийг би өнөөдөр та бүхэнд дахиад дэлгэрэнгүйгээр ятхан сануулж байна. Хуучин гэрээнд тавигдсан даа шинэ гэрээнд дотор байгаа гэдгийг би сануулж байна. Мөргөлийн амьдрал бол итгэгч хүн амьдралынхаа туршлагуудаар бурханыг таньж мэдэх. Түүний тушаалуудыг сахин амьдрах зөвхт амьдрал юм. Бурханы хүслийг биелүүлдэг бидний амьдрал бол мөргөлийн амьдрал. Үүнд бидний үг яриа орно, бидний үйлс орно, бидний бодол санаа орно. Бидний зүрх бүгдээрээ хүнд багтчих. Энэ бол бидний амьдралын хэм маяг. Мөргөгчийн амьдралыг бурхан хүсдэг гэсэн. Йохан 4-р бүлэгт бид эхлэхдээ уншсан тийм үү? Есүс мөргөлийн тухай чухал үннийг хэлсэн. Үнэн ба сүнсээр мөргөгчдийг би ирж хайж байна гэж Есүс хэлсэн. Бичээсдэр Библиэлдэр бурханы үг бол үнэн гэж хэлсэн. Бурханы үг бол үнэн гэж хэлсэн. Тийм учраас үнэн мөргөл гэдэг бол юун дээр суурилсан мөргөл гэж байна. Бурхны үгэн дээр суурилсан мөргөлийг үнэн мөргөл гэж хэлж байна. Хүний бодол санаан дээр биш. Миний хүсэл дээр суурилсан биш. Бурхны үгэн дагуу, үгэн дээр суурилсан мөргөл бол жинхэнэ мөргөл юм аа гэж хэлж байна. Тийм учраас ахトゥ нараа мөргөл хүндэл гэдэг бол бүгдээрээ энийг илүү гүнзгий бодоцгоо. Энэ бол зөвхөн нэм гарагт ирээ суулаан дээр дуулдаг бидний дуу биш. Энэ бол нэм гарагийн зөвхөн цуглаанч биш. Мөргөлийн амьдрал гэдэг бол энэ өөр зүйлийн бүр гүнзгий зүйлийн тухай ярьж байгаа юм гэсэн. Тийм байгааз. Бүтэн сайн цуглаан дээр ирчвэл би бурхныг мөрөгчлөө хүндэлчлээ гэж та бодож байвал тэр чинь хангалттай биш ээ гэсэн. Цуглаан дээр би дуугаа дуулсан бурхныгаа хүндэлцэн гэвэл тэгээд нэгд өдрөөс би дуртай дуугаа дуулна. Цуглааны дуу биш би дуртай дуугаа дуулна. Бурхныхаа тухай биш би дуртай юм ярина. Бурхан дүүлчлэгч би өөр зүйлсээ дүүлчлээд 7 хоногийг өнгөрөөн. Энэ бол мөргөлийн амьдрал биш байх. Жинхэнэ мөргөлийн амьдрал бидний бүх өдрийн бидний амьдралыг бүхэлд нь бидний бүх бодол санааны амьдралыг бидний бүх шийдвэрүүдтэй холбоотой. Бидний үг яриа бидний бүх зүйлстэй холбоотой. Одоо та мөргөлийн талаар жоохон томоор харж эхэлж байна уу? Жоохон томоор.
Английн нэгэн магтан дууны удирдагч Мэтт Редман гэдэг удирдагч байсан. Тэр өөрийнхөө нэг дуу бүтсэн түүхийг ингэж өгөөсөн. Тэр мөргөлийн зүрх сэтгэл гэдэг дуу бичсэн. Би энэ дууг сонсох дуртай та нарын зарим чинь сонсчихсон мөн Heart of Worship гэж тийм үү? Мөргөлийн зүрх сэтгэл гэдэг дуу маш гоё дуу. Энэ дуу үүссэн түүх бол юм. Чуулганыхын пастор тэдний Магдалины багийнхныг юу гэж хүссэн бэ гэвэл та нар бурхныг хүндлэх мөргөлийг дуу биш гэдгийг, хөгжим биш гэдгийг ойлготлоо. Та нар сүмийн тайзан дээрээс Магдалыг үйлчлэл бити хийгэрэй гэж хэлсэн. Магдал мөргөл гэдэг бол дуу биш, хөгжим биш гэдгийг ойлготлоо. Та нар үйлчлэл бити хийгэрэй гэж хэлсэн. Тэгээд энэ багийнхан Английн энэ магчуулагны Магдалын багийнхан пасторынхаа үгийн дагуу тэд мөргөлийн амьдралыг ойлготлоо. Бурхныг жинхэнэ мөргөж хүндэл суртлаа. Тэд тайзан дээр хүмүүсийг Магдалд үйлчлэв. Тэгэд энэ чуулган тийм үү зүгээр л бүтэн сая дээр ирээд бурхны өмнө гэмшээд дуулаад тийм үү ерөөсөө хөгжимтэй биш ингэж хэсэг хугацааг эзний оршиход өнгөрөөсөн. Харин түүний дараа бурхнаас энэ Магдалын өдөртийн зүрх сэтгэл дүүг ирсэн. Энэ бол энэ мөргөлийн зүрх сэтгэл гэдэг дууны үг ирсэн. Энэ дууны шүлэг нь маш гоё. Юу гэж байдаг? Таны хүсдэг, таны таалдаг мөргөл бол дуунаас ч илүү зүйл. Энэ бол хөгжмнөөс ч илүү зүйл. Та үүнээс илүү гүнзгий хүсдэг гэж энэ дуунд өгөлдөг. Амен уу. Та нар дараа нь сонсож үзээ. YouTube дээр байдаг Matt Redman, Heart of Worship гэдэг мөргөлийн зүрх сэтгэл гэдэг дуу маш гоё дуу. When a mercy fair, na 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 na, na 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 na. Найдварч болгон бид энэ жил бид эзнийг жинхнээр мөргөж сурмаар. Бид нэм гаргийнхаа цуглаан дээр гэсэн мөргөлийг жинхнээр үлдээж сурмаар. Юу чухал вэ гэдгийг бид харж сурмаар. Амен үү. Мөргөл бол тэрээс илүү гүнзгий зүйлийн тухай. Есүс үнэн мөргөгчд гэж хэлсэн бол тэнд бас худлаа мөргөгчд байна гэсэн санаа байна тийм үү? Үнэнээр мөргөж байгаа бол тэнд худлаа мөргөдөг хүмүүс байх тухай ярьж байгаа. Тийм учраас Есүс үнэнээр мөргөөрэй гэж хэлж байгаа. Үнэн мөргөгчдийг би хайж байна гэж хэлсэн. Хуурамч, худал мөргөгчд тийм зүйлийг бурхан таашаахгүй, тийм мөргөлийг бурхан авахгүй гэж хэлж байгаа. Тийм учраас Ром намын 12 дээр 1-2 дээр юу гэж хэлсэн бэ? Та нар биеэ сүнслэг тахил болго энэ нь та нарын сүнслэг мөргөл юм аа гэж хэлсэн. Бүгдээр энэ шүлгийг хамт унш. Ийм дахтунара бурхны өрөвч сэтгэлээр та нараас хичээнгүүлэн хүсье. Өөрсдийн биеийг бурханд тааламжтай амьд ариун тахил болгож өрг. Энэ нь та нарын сүнслэг мөргөл юм аа гэж хэлсэн. Биеэрээ эзнийг алдаршуулах нь сүнслэг мөргөл байж чадна гэж хэлж байна. Сонирн байгааз. Бид нар бодохдоо оо би сүнсээр л мөргөч. Биеийн амьдрал хамаагүй. Би дуртай зүйлээ хийн. Би бол хамаагүй. Сүнс. Гэтэл юу гэж вэ? Биеийг тахил болгож өрөв. Энэ бол сүнслэг мөргөл юм аа гэж хэлж. Мөргөл бол бурхныг дан ганц толгойдөө мэдэх мэдлэг биш. Харин бурхныг бүх зүрхээрээ хайрлж түүнтэй хамт алхах Христэд итгэгч хүний өдөр бүрийн алхаа. Амен. Өдрийн намайг өдөр бүрийн алхаа гэж хэлсэн. 24 цаг. Тийм учраас би эзнийг мөргөн хүндлэх, магтаал хүндлийн үйлчлэл бид нэр 24 цагийг үйлчлэл. Тийм байна үү? Бодлынхаа амьдрал дотор. Гудамжинд явхтаа, хүмүүстэй уулзахтаа, ажиллаа хийхтэй, төлөвлөхтэй, хүү хүүхдээ асарч хүмүүжүүлэх. Энэ бол 24 цаг эзэнтэй алхах бидний амьдралын алхаа. Дөрөв дэхэн ном, тооллого номноос бид мөргөлийг яаж сурах вэ? Тооллого. Лев ном бидэнд жинхэнэ мөргөгчийн амьдралын тухай дүр зургийг хангаж харуулж өгч байгаа бол харин тооллого ном итгэгч хүний бурхантай алхах өдөр бүрийн алхааны тэр нарийн дэг сахилга хотын тухай ахилж байна. Тооллого ном. Одоо юу гэж хэлж байна? Өдөр бүрийн бурхантай алхах алхаа бурхны хүндлэг амьдралын хэв маягийн илүү гүнзгий деталь зүйлсийг тооллого номноос харж болно гэсэн. Одоо бүгд энэ хүртэл дүгнэе. Өмнөх 3 ном тоолгыг оролцуулаад энэ 4 номон дээр юуны тухай өгүүлч вэ? Юу их агуулгыг дүгнэе. Бүтээгч бурхан бүтээлийн тухай бас бид бүхний уналтын тухай ямар ном өгүүлдэг вэ? Эхлэл ном.
Харин бурхан золин авч байгаа түүх бол ямар ном болж байна? Гэтлэл ном. Тэгэд энэ бурхан золж авсан ажлынх нь үр дүнд бид түүний төлөө бурханд хүндлийг өргөж амьдарч байгаа амьдрал бол ямар ном байна? Одоо Лев номын гол санаанд гарч ир. Тийм байна уу? Бурхан бид унсан, бурхан бүтээсэн, бид унсан, бурхан биднийг дахин золж авч байгаа. Одоо Лев ном юуны тухай өгүүлж байна? Бид түүнд хүндлийг өргөж амьдрах хэрэгтэй. Яг л бурханы үйлсэд нь хариулж байгаа бидний хариу үйлдэл бол мөргөл байна тийм. Бидний хүндлэл бүр өдөр бүрийн бурханд үйлчлэх үйлчлэл байдаг. Энэ бол тоолог номын тухай. Одоо Ишүү гүнзгийрч байгаа тийм байна уу? Өөрөөр хэл бидний хүндэл бол өдөр бүрийн бурханд үйлчлж байгаа үйлчлэл бол хүндлэл мөргөл. Үүний тухай тоолог ном өгүүлж байгаа. Энэ тухай тоолог номд гарч байгаа. Бурханы хүмүүс хуйлыг хүлээж авсан. Майхан сүм одоо баригдсан. Тахилч нар тодорхой болсон. Тахилчийн систем тодорхой болсон. Тэд үйлчлэлдээ бэлтгэгдсэн байна. Одоо тэд цөлөөр аялах аялалд гараад явж байна. Тэнд аялал байгаа. Тэднийг хүлээж авсан. Өөрөлд тэдний өмнө амлагдсан газар тэднийг хүлээж авсан. Гэвч энэ аялал төсөөлснөөс урт аялал байсан гэдэг бид нар мэднэ, тийм үү? Израилийн ард юм. Энэ цөлийн аялал тэдний хүсэж бодсноос төсөөлснөөс урт аялал байсан. Эргэлзээ, үл итгэл, гомдол, гонгнон, уйлан, нүгэл, дуулуургүй байдал, бурхны шийтгэл энэ цөлийн аяллын туршид үргэлж хэсэн. Энэ бол цөлдөх тэдний удаан аяллын дүр зураг байна. Тэд хэдэн жилийн цөлд өнгөрөөсөн бэлээ израилчууд? 40 жилийн цөлд өнгөрсөн. Уг нь 14 хүн хоногт яваад хүрчих газар. Тэд 40 жилийг зарцуулсан. Тэд төрсөн. Тэд дэндүү сайн мэддэг газараа 40 жил тэнүүчсэн. Бичээс тэр бурхан тэдний зүрх сэтгэлийг юу гэж хэлсэн бэ гэвэл израилчуудын зүрх сэтгэлийг юу гэж хэлсэн бэ гэвэл тэд Египтээс гарсан ч гэсэн тэдний зүрх сэтгэл Египтэд үлдсэн гэж хэлсэн. Тоолог 14:3 бүгд хамт ууш. Эцэн юунд биднийг энэ утагт авчирч байна вэ? Эхнэрүүд болон бяцхан хүүхдүүдийг минь олз болгохоор биднийг элдэн дунгахаар уу? Египт рүү буцсан бидний дээр байх юм биш үү? Гэцгээж байна. Бурхан ямар агуу гайхамшигар. Бурхан ямар агуу нэгүүлсээр энэ ард түмнийг Египтийн боочлоос чөлөөлсөн. Гэтэл тэд чөлөөлөгсөний дараа цөлөөр явахдаа хэдэн 10 удаа та нар тоолог номыг унш, та нар гэтлэл номыг уншаарай, тоолог номыг уншаарай. Тэнд дахин дахин хэдэн 10 удаа Мөсөгийн удирдлага дор байгаа хүмүүс тэрсэлж байгаа, гонгнолдж байгаа, гомдолж байгаа. Бид Египтэд байсан бол дээр байсан гэж хэлж байгаа. Та нар боддоо. Харин энэ номд юу гэж хэлж байгаа? Израильчууд Египтээс гарсан ч гэсэн тэдний зүрх сэтгэл нь Египтэд үлдсэн байсан юм а гэж хэлж байгаа. Маш олон христ сэтгэж хүмүүс яг ингэж амьдэрдэг. Аврагдсныхаа дараа яг ингэж амьдэрдэг. Тэдний зүрх сэтгэл нь Египтэд үлдсэн байна. Хуучин амьдрал дээр үлдсэн. Хуучин амьдралаас гэрэл рүү хөл тавьсан ч гэсэн тэдний зүрх сэтгэл нь тэнд үлдсэн байна. Шинэ гэрээний итгэгчдийн хувьд ч та бидний туулах ёстой итгэлийн аялал гэж байна. Израильчуудад туулах аялал байсан шиг Христ шинэ гэрээнд итгэгч та бидний амьдрал бол яг одоо бид ийм аялыг туулаад явж байгаа гэсэн. Энэ аял нь амар хялбар аялал биш. Асуудалтай эргэлзээ, тэнэгэлзэл, гэм нүгэл, зовлон, бэрхэх зүйлээр дүүрэн аялал. Та бид аль хэдийн энэ аялалд гарцсан хүмүүс. Нэгэн хүн ингэж хэлсэн. Та бидний итгэл шалгагдхаас нааш хизээч жинхэнэ итгэл байж чадахгүй гэж хэлсэн. Энэ цөлийн 40 жил бол израилчуудын итгэлийг шалгах жил байсан гэж Дэд хууль номон дээр хожим Мөсө өгүүлдэг. Бурхан шалгаж байгаа өөр хүмүүсийн зүрхийг шалгах, итгэлийг шалгаж байгаа сорьсон аялал байсан юм аа гэж хэлсэн.